хан уулт үүрэгт жил бүр Сагсан бөмбөгийн 3 эсрэг 3 тэмцээн зохион байгуулагддаг. За улсын хурлын гишүүн Саран гэрлийн нэрэмжт болдог тэмцээн өнөөдөр эхэллээ. За дүүргийн хүүхэд залуус амралтынхаа өдрийг хамтдаа өнгөрүүлж байна. 3 эсрэг 3 Сагсан бөмбөгийн тэмцээнд хан уулт үүргийн 1 2 3 12 дугаар хорооны хүүхэд залуус оролцож байна. Улсын хурлын гишүүн Саран гэрлийн нэрэмжит Сагсан бөмбөгийн тэмцээн жил ирэх бүр цар хүрээгээд хэлж баг тамирчид өргөнөөр оролцож байгааг зохион байгуулагчид онцолж ирсэн ба. Энэ удаагийн тэмцээнд эрэгтэй эмэгтэй нийлсэн 45 баг өрсөлдөж байна. Хүүхэд залуучуудын дунд ч гэсэн жингийн илүүдэл байгаад байгаа. Тэгээ ер нь тархалт гэдэг бол өвчний илэрхийлэл, жингийн илүүдэл гэдэг бол эрсдэл юм байна. Тийм учраас хүүхэд залуучууд маань хөдөлгөөний сайтай, спортод дуртай. Тэгээ ийм болохд бол томчууд бидний үүрэг роль эхэлдэг. Тийм учраас би 4 хорооныхоо хүүхэд залуучуудын дунд энэ 3 эсрэг 3 Сагсан бөмбөгийн тэмцээнд зохион байгуулж байгаа. За хамгийн гол нь 3 хороонд энэ Сагсан бөмбөгийн талбайг бас өөрийн хөрөнгөөр байгуулсан л да. Тэгээ хүүхдүүд маань Сагсан бөмбөгөөр их тоглож байна, хөдөлгөөнтэй байна, дуртай байна. За энэ 3 эсрэг 3 Сагсан бөмбөгийн тэмцээний тухайд бол зөвхөн Монгол биш, одоо дэлхийд дахинд хүүхэд залуучууд сонирхдаг юм спортын төрөл болсон. Тэгээ энэ бол бас сая бий болж байгаа тоглолт биш л дээ. За би тухайд бол бага багт ангийнхантайгаа ингээд нэг ганц шийдэнд бас бөмбөг шижил явлаа. Бас л сайхан л байд. Хоёр насны ангид ингээд өрсөлдөөд за нэг талаасаа бас өөрсдөө хөгжүүлэх, за бас хамт олон нийтэж болох нөгөө хөдөлгөөний одоо нөхцөл байдлаа сайжруулах гэдэг олон талын ач холбогдолтой юм тэмцээн зохион байгуулж байгаа. Гол нь манай залуучуудын мэдвэгтэй оролцож байгаа гэх баяртай байна. Тэмцээн 16-аас 22, 23-аас 30 гэсэн хоёр насны ангиллаар явагдаж байгаа юм. Төрөө жилийн тэмцээнд би орж исэн. Тэгээд манай хөг төрүүлж исэн. Би шилдэг тоглогч нэвж исэн. Тэгээд энэ жил бол илүү олон тамирчид багууд их нэмэгдсэн учраас илүү чанартай болж байна. Нэмэгдсэн баг тамирчид гэсэн олноор оролцож тоглож байна. Тэгээд сайн гэрэл гүшүүндээ баярлалаа гэж хэлье. Хорооны 3 эсрэг 3 явагчаад би их баяртай байна. Тэгээд нөө нэг яг одоо энэ ави хүмүүстээ нэг таньдгуу ч гэсэн яг одоо ингээд хүмүүстээ танилцаад илүү төрсөг тоглож байгаа их баяртай. Улсын хурлын гишүүн Саран гэрлийн нэрэмжит 3 эсрэг 3 Сагсан бөмбөгийн тэмцээн 2 өдөр үргэлжлэх юм.